эмэгтэйчүүдийн нөхөн үржихэн эрхтний өрсөлд өвчний онцлогоо эмчилгээ бол жил ирэх тусам улам нарийсаад олон чиглэлээр хөгжиж байна. Хүтрээний эмгэг төрөгч буюу одоо өвчин үүсгчээс гадна эрүүл хэвийн орчин алдагдсан эсэхийг тодорхойлох боломжтой. Бичил биетний орчноос гадна pH буюу хүчилжүүлжийн тэнцвэр байдал хаашаа хазаасан зэргийг тодорхойлж болдог нэг шинжилгээгээр маш олон үзүүлэлт илрүүлэх боломжтой эм шинжилгээний аргууд манай улсад бас түгээмэл нэвтэрч байна. Хүтрээний орчныг дэлгэрэнгүй шинжилгээгээр хэвийн бичил биетний эсрэгээрээ хит ихсчээд байгаа мó? Хэвийн бичил биетэн багасчаад байгаа мó? Аль зүйлийн бичил биетэн дамгаалчаад байгаа? Ямар арга хэмжээ авах хэрэгтэй гэдэг илүү дэлгэрэнгүй мэдээлэх боломжтой эм шинжилгээний аргууд нэвтэрсэ гэж ойлгож болно. Масогийн шинжилгээгээр зөвхөн өөргөө хянаад хэвийн гэсэн гээд одоо бодоод ч гэдэг юм уу явж байгаа тохиолдол жоо харамсалтай. Яагаад тэгэхээр энэ маань харагддаг будагддаг бичил биетнийг л илрүүлэх эм шинжилгээний арга байгаа. Заавал бэлгийн замаар дамжих халдвар үүсгэж гэхээсээ илүү бүтрээний орчныг тэнцвэртэй алдагдсны улмаас бас нэлээд өрөвсөл одоо хүнд зовиортой зүйл илэрч болно. За энэний нэг урхагтай зүйл нь ялангуяа жирэмсэн эмэгтэйд бол цагаасаа эрт ургийн айлс урагдах гэдэг юм уу дутуу төрөлт жирэмсний дутуу тээлтийн юм шалтгаан болоод идэг гэдэг бол нэлээд одоо орны судлаачид одоо энэ талын нотлохой баримт бол хангалттай их байдаг баг. Тэгэхээр бид бол ийм шинжилгээнд хамрагдсанараа илүү нарийн мэдээлэлтэй болж чадна л гэсэн үг байна.